Монгол улс орчин зах зээлийн нийгэмжилжээд шилжсэн 30 жилийн хугацаанд хүний эрх хэрэг чөлөө, гадаад харилцаа чөлөө гэвэл олон намын тогтолцоо, та парламентын засгал чөлөөд эдийн засаг гээд ард жилийн чухал үзүүлэлтүүд Монголд одоо нутагшиж хөгжсөн гэдэгтээ бол санал нэг байна. Нөгөө талдаа одоо хүний хөгжлийн олон үзүүлэлтүүд ухарч орлогын тэгшөөс байдал бий болж, баян ядуугийн ялгаа гүнзгийрч, засаглалын тогтворгүй байдал үүсэж, урт хугацааны бодлого алдагдсан, аюулгүй хэл ахуйл газар авсан гээд нийгмийн одоо шударгуус зүйлүүд одоо алдагдсан, шударгаас алдагдсан гэдэгтээ бол санал нэг байна. Орчин зах зээлийн нийгэмжилсэн энэ 30 жилийн хугацаанд нийт одоо хүн амын 29% буюу одоо 3 хүн тутмын нэг нь ядуу, гадаад үр 30.7 тэрбум доллар, дотоодын нийт бүтээгдэхүүний ядуу 200% даваа явцсан байна. Хөгжлийн бодлого төлөвлөлт, хэрэгжилт, үйлчлэлийн хяналт одоо хангалтгүй, эзэнгүй нэг ийм л одоо байдалтай явж ирж байна л да. Тэгэхээр өнөөдөр энэ Алсын хараа 2050 гэдэг одоо энэ бодлогын бич баримтыг хилцүүлж байгаа нь бол зөвхөн энийг бол дэмжиж байна. Ер нь аливаа зүйлийг бол хийхтэй бол хийсэн батлсан зүйлээ бодлого болгож хэрэгжүүлэх юм шаардлагатай. 567 бодлогын бич баримтыг гаргасан байгаа. Энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд тэгэхээр хэрэгжсэн зүйл нь бол одоо харамсалтай нэг баг. Сая аудитын хуулийг бол хэлцээд эхэлсэн байгаа. Бодлогын нэн баримт бичгээ батлаад аудит хийгээд, за тэгээд тэр гүйцэтгэлд нь хяналт тавиад тодорхой төрийн зохицуултуудыг л хийж явснаар энэ ажил бол ажил болох ийм одоо ажил болно. Тэгээд энийг одоо бид нар анхаарах ёстой юм аа гэдгийг одоо хэлж гэж байна. За хүний хөгжлийн үзүүлэлт эдийн засгийн өрсөлдөх чадвар авилгалын индексээр бол дэлхийн болон бүс нутгийн орнуудаас доогуур юм үзүүлэлттэй байгаа юм байна. Тэгэхээр энэ бидний одоо ирсэн зам ер нь ямар хөө хэмжээнд байна. Юу одоо бид ямар замаар яваад байна гэдгээс бас эргэж үзэх юм шаардлага бол өссөн байгаамаа. Гурван асуулт байна. Нэгдүгээрт нь нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ тогтвортой хөгжил 2030-аар бол 17500 гэж 30 онд бол 17500 гээд ингээ баталчихсан. 15 онд баталсан. 16 онд ч байна. Гэтэл 2050 онд 15,000 доллар гээд 30 оныхаас хурцсан явж байгаа. Өнөөдөр Катар, Люксембург гээд улсууд бол нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ бараг 150,000 доллар хүрч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ер нь энэ төлөвлөлтөө тооцсон тооцоо маань одоо ер нь зөв байна уу? Арай гутрам төлөвлөсөн юм шүү дээ. Энэ дээр одоо Уян Эрдэнэ сайд хариулт өгөөч гэж. Хоёр дахь асуудал энэ хөгжлийн загварын асуудал байна. За энэ бол бодлогын бич баримт, хөгжлийн баримт бич гэж ингэж үзэж байгаа. Энэ хөгжлийн баримт бич, энэ хөгжлийнхаа төлөвлөгөөг ямар загвардаар суурилж хийх гэж байна. Одоо өнөөдөр чинь ингээ ядуурл 3 хүний тутмын нэг нь одоо ядуурсан. Тэ мэ? Гэмт хэргийн өсөлт өндөр, гадаад үр 30.7 тэрбум доллар. За 7000 гаруй лицензийг хүмүүс тараацсан байсан. Одоо 30000 гаруй лиценз хувь хүмүүсээр авчихсан. 30-40 лиценз одоо нэг гэрүүл авцсан. Ийм загвараар цаашдаа яваад байх юм уу? Энэ төрийн өмчтөөрөө суурилсан одоо хувьцаат компаниудыг За хоёрд нэг шин хариулаа. Тэгээд Батмөр гүшин сайн амжааг бол нэмээд тодруулах уу? За эдийн засгийн холбоотой асуудлыг ер нь яг шалгуур үзүүлэлтүүдийг бид түр үгэндээ дурдсан 30 оноор, 40 оноор, 50 оноор одоо тооцчвол гаргасан байна. За тэгээд энэ бодлогын баримтчиг бол бас анх удаа эрсдлийн үнэлгээ хийж үтсэн юм одоо бодлогын баримтчиг гэж үзэж байна. Шалтгаан толгойнууд салбарын давхцлыг одоо тодорхойлж гаргаж ирсэн. Тэнчэнэс үзэхэд хамгийн одоо максимум түвшинд ямар байх вэ? Дундаж түвшинд ямар байх вэ? За, баг түвшинд ямар байх вэ гэдэг юм гурван үзүүлэлтээр тосоор таануудыг авсан юм аа. Тэгээ хамгийн баг үзүүлэлтээр нь ерөөхдөө энэ өнөөдөр бодлогын баримтчгийн дээр тусгаж орж ирсэн. Тэгэхээр энэ бодлогын баримтчгийг бол тунхаг биш.
энэ бодлогын баримтчгүй л бодиттой хэрэглэгдэхгүй ч ийм одоо бодит баримтчгүй байгаасай л гэж бидний хувьд одоо хүссэн. Чөлөөл 2030 онд ядуурл 0% болно гэдэг ийм бодлогын баримтчгийг бидний хувьд баталсан байна. Энэ бол шууд боломжтой гэж хэлэхэд амаргүй зүйл ээ. Тэгэхээр бидний хувьд цоор үзүүлэлтүүдийг аваад үзэхэд эдийн засгаар орох 187 төсөл түүний техник эдийн засгийн тооцоолуудыг авч үзээд за дэд бүтцийн асуудлыг гаргаад боловсруулах үйлдвэр дээр нэмэн өртөг шингэн уулынхаа дээр нэмэх нь 5 тэргүүлэх салбарыг зарлана гэж бодгоч үзэхэд үүн дээр төр хувийн хвшлийн идэвхтэй одоо асуудал за мөн өнөөдөр Монгол улсад үүсэт байгаа өрийн дарамтыг тооцоолоход ийм байх нь хамгийн бодтой л гэж бидний хувьд үтсэн. Гэхдээ ер нь бол өмнө нь бас засгийн гадраас орж ирсэн ийм бодлогын баримтчгууд их хурлаар их өөрчлөгдөж ирсэн мэлээ. Тэгээд их хурлаар орж ирэх хилцүүлгийн үед ийм одоо томоохон тоонуудыг тухайн цаг үед тохиолоод тавьчихдаг. Тэгээд тэр нь ийм одоо шууд хэрэгжих боломж нь ийм одоо хязгаарлагдвал байсан. Чим учраас хэдүүлээ бодиттой харьяа. Энэ үлт ийм баг үзүүлэлт бас биш. Харин гол нь хэрэгжих ёстой. Хэрэгжүүлэх ёстой. Айл нэг засгийн гадраас үл хамааран урт хугацаанд бид нэр одоо саяын энэ 9 салбарыг хэрэгжүүлж чадах юм бол Монгол улс Аадда тэргүүлэгч эдийн засгийн ийм улс орнуудын нэг байх бүрэн боломжтой юм а гэдэг энэ л одоо шалгуур үзүүлэлтийг гаргаж ирж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Тэгээд дорж доктороос нэмж тайлбар өгч болох ба хаа гэж бодож байна. За ажлын хэсэг 82 дугаар микрофон. Тэгээ хөгжлийн загварын асуудал баттамир ангишин болоо асууж байгаа нь энэ бол их чухал асуудал. Тэгэхээр Монгол гэдэг бол бусад орнуудтай харьцуулбал бас ойрын гисэн өнгө төрхтэй ялгагт хонцлогтой. Ер нь Монгол бол яг үгээр нүүдлийн болоод суурин соёл өргөнслийн хосмог энэ огтлцолд бол байгаа. Тэгэхээр бид яах ёстой вэ гэвэл нүүдлийн соёл өргөнслийн хамгийн одоо давуу тал сайн тал юу байна вэ? Микрофон руу ойртож яриараа та. Дарчгүй. Суурин соёл өргөнслийн орчин үеийн олдтой одоо давуу тал энэ бүгдийг бол хаслуулахын цэн дээр энэ ойрынхөө хөгжлийн орцыг яаж төрөх энэ асуудал бол гол. За энэний гол зүйл бол яах вэ гэвэл бид үндэснийхээ бүтээмжийг яаж дээшлүүлэх вэ? Энэ бүтээмжийг дээшлүүлэх асуудал бол гол. Ингээдтэй яах ёстой вэ гэвэл ер нь ард иргэдийн амьдралын чанар байнга дээшилж байх тийм ажиллаж амьдрах орчин бий болгож орон зай цаг хугацааны хувьд бол энийг цаашаа яаж хангаж явах вэ гэдэг асуудал одоо загварын бас гол үндэс. Гэхдээ энэ бол мэдээж эдийн засгтайгаа холбоотой. Энийг тэтгэж байх тийм эдийн засаг байх ёстой. За тэгвэл дэлхийн ертөнцийг аваад үзвэл юу байна вэ гэвэл мэдлэгийн эдийн засаг гэж байна. Мэдлэгийн эдийн засаг. Тэгэхээр энэ бол яах вэ гэвэл баг зүйлээр их зүйлийг яаж бүтээх вэ? Мэдлэг шингэсэн хуучин тогтолцооноосаа бол ялгаатай. Тийм учраас бол яах вэ гэвэл эдийн засгийн бүтцийн мэдлэг суурилсан олон тулгууртай а гэхдээ өөрөө ерөөгээ тэтгдэг ийм эдийн засаг байх ёстой. Энэ үднээсээ бол яах вэ? Бидний загвар бол энэ хүрээнд тата явах ёстой. Ингээд мэдээж нэг талаас бол нөөц нөгөө талаас бол зах зээл энэ хооронд юм үйлчлэлээр. За энд бол төрийн зохицуулалт гэдгийг бас их гол юм л да. Энэ бол манай зах зээл бол төрийн зохицуулалттай зах зээл. Игтээ юу гэвэл ус бол ингээд урсаж байхад энэ ус бол өөрөнтэй шууд өөрөөхөд өөрөө олоод явчихдаг. А хэрэв гадагшаа зад тавих юм бол жишээ нь туулгаад урсаж байгаад гадагшаа зад тавих юм бол нааны 70 басчих байгаа. Энэ бол зохицуулалт. Тэгэхээр бол эдийн засаг гэдэг нь бас юм. Яг зах зээлийнхаа хуулиар бол ингэж явдаг. А зөрчигдөх юм юу байна вэ гэвэл одоо энийг төрөөс бол зохицуулж байдаг. Түүнээс биш шууд ухгийн тулд бол тэнд зөндөөлөнх наваачаа тавиад байх юм бол яг л энэ төр маань улам том болоод байдаг. Энэ үднээс бол юу нэг гэвэл манай төр бол улам их сайд байгаа.
Тийм учраас бол энэ төрийн ачааллыг төрөө одоо энэ зардлыг бол яаж багсахгүй, зах зээлийнхаа хуулиар бол яаж илүү явуулах вэ гэдэг энэ асуудал бол чухал болов уу гэж би бодож байна. Нэг хүнд ногдох дотоодын бүтээгдэхүүн 15 гэж бол тодорхойлсон бий. Гэхдээ бид бол яах ёстой вэ гэвэл ирээн эдийн засгийг төрөх хүчин бол хөрөнгө оруулалт байна. Хөрөнгө оруулалт. Тэгэхээр бид тооцоод үз. Одоо яг хэвэл социализмын үед бол 10 миллиард алтан рублийн хэрэгтэй, одоо бол 60 миллиард ёо 30 миллиард бол долларын хэрэгтэй. Энэ өрийг дарах асуудал бол бид бол нэлээд хөрөнгөл байхгүй эдийн засаг. Өрөө дараад ийм илүү хэмжээгээр бол тийшээ хөрөнгө оруулалт бол хийх ёстой. Тэгэхээр бол үүнийг бол бид нэлээд нарийн тооцож үтсэн олон гарантер. А тэгээд энэ бол яг хэвэл бид жишээлбэл нүүрсэ бол өчнөө гар за Батөмөр гүшүүн нэмж тодруулах уу? За энэ онлайн явж байгаа учраас зарим зөвлөө сонсогдохгүй байна аа. Энэ манай шинэ энэ хөгжлийн баримт бичгээр уламжлалт эдийн засгийн хамтын шинэ эдийн засгийн чиглэлийн юмнууд яаж тусгагдж байна аа? Дорж доктороос асуух гэж байгаа. Ялангуяа энэ дижитал эдийн засаг, циркуляр гэдэг тэр нэг тойрог эдийн засаг, шеринг гэдэг нь одоо хуваалцах эдийн засаг гэдэг энэ эдийн засгийн шинэ төрлүүд гарч ирж бараг материалыг олон дахин ашигладаг, түүхий эдийг хэмндэг, бүтээмж дэвшлүүлдэг эдийн засгийн төрлүүд одоо энэ бусад орнуудын дотоодын нийт бүтээгдэхүүнд эдийн засгийн нийт бүтцэд бол шинэ эдийн засгийн хэмжээ бол нэмэгдэж байгаа юм аа. Тэгэхээр энд манай алсын хараа 2050-д яг энэ чиглэлээр ямар одоо тийм бодлогын бичиг баримт яаж тусгагдсан байна гэсэн ийм асуултыг асуух гэж байгаа. За хин харуулах уу? Ажлаас харуулах уу? За 82 дугаар микрофон. Тэгэхээр энэ зууны эдийн засаг 21-р зууны эдийн засаг 20-р зууны эдийн засгийн үзүүл баримт бол зарчмын ялгаатай. Энэ 21-р зууны эдийн засаг бол шинэ эдийн засаг гэж байгаа. Энэ гол онцлог нь юу байна гэвэл бид энэ нөөц хадгал, нөөц гам, хэрэгцээгээ баг юмар их юм яаж үтэх вэ? Энэ бол боловсруулалтын төвшин шинэ тухайн өрдөнд бол баг юмар их юм бүтээх юм боломжтой. Би хамгийн одоо төсөлт тусгагдсан нэг жишээ хэлэхэд бол түрүүн дэрэс тавыг гисэн асууж байсан. Одоо бид 70 сая малтай байх юм бол 50 онд бол 50 сая малтай байна. Тэгэхээр яах вэ гэвэл бүтээгдэхүүний хэмжээ өнөөс 2-3 дахин их байх жишээтэй. Яах вэ гэвэл бидний Монголд бол шилмэл онгийн ийм бэлтгээр мал бол байгаа. Үүний ийм шилмэл За одоо нэгдсэн уралдааны танхимаас авир сайхан гэсэн. За энэ